Редакцийн комисс юугаа яачрээ. Болчихно уу баг? За одоо нэг иргэнээс ирсэн нэг саналыг хуралдааны дэд дарга танилцуулна. За Динж багийн иргэн Баярхүүгийн гаргасан санал байна. За харьцангуй ажил хэрэгчээр асуудал хандаж байгаа төлөөлөгч нартай бас шөнийн мэнд дэвшүүлье. За сүүлийн үед одоо бас төрийн ажил огт мэдэхгүй, дадлаг туршлага ойлголт байхгүй, төрөөс хийж буй ажил бүх мэдээлэл цахим болсныг мэдэхгүй, бүх хүсэл нээлттэй болсныг мэдэхгүйгээр ингээд ажил хариуцж байгаа хүмүүс төрийн албан агч нарыг загнаж зандарч байгааг одоо өмөөрмөр санагдаж байна. Ажил хийхэд одоо асуудал их байдаг. Санхүүжилт багатай байдаг. За хууль журам нь хөрсөнд буудаггүй олон асуудлууд байдаг. Үүнийг ойлгохгүй, мэдэхгүй, уншиж судлахгүй энд орж ирэхээр одоо бүхнийг мэддэг бурхан шиг аашлах нь одоо иргэдэд бол муухай харагдаж байна. За шүүмжилж байгаа бол одоо шийдлээ бас давхар ярьдаг байх хэрэгтэй байна гэсэн саналыг хэлсэн байна. За төсвийн талаар мэдээлэл авсан. За засгийн газраас 2 их 80 төгрөгийн хэмнэлт хийсэнтэй холбоотой төлөвлөсөн ажлуудын төсөв хасагдсан асуудлыг ойлгож байгаа гэж. За шинээр хийсэн уулзвар авто замын өргөтгөлүүд нь автомашины зогсоол болж улаан гэрлээр уулзварт нэвтрэх төр төв авто замуудын 1-р эгнээнд автомашин зогсох асуудлыг хэвийн үзэгдэл боллоо. За тэр үрд албан агчийн дутагдaltaй байгаа одоо замын цагдаагийн тасгийн зохицуулагч нар хурж ажиллаж чадахгүй байгаа. Иймд хийсэн ажлаа үр дүнд хүрэхийн тулд ухаалаг камер, торгуулийн систем нэвтрүүлэх, ачлтын үйлчлэгийг нэвтрүүлэх ийм шаардлагатай байна. Жин за дараа нь гэр ороолын гудамжны гэрэлтүүлэг цоохор эрс шиг боллоо. Жишээ дурдхад зүүн дэнжи 2 дугаар гудамжинд 2-оос 3 л гэрэл асаж бусд нь асахгүй болоод хагас жил болж байна. Иргэдийн төлөөлөгчдийн урд гэр хороолд амьдардаг төлөөлөгч байна уу? Хүүхдүүд настай аав ээж нар ч явдаггүй болохоор хамаагүй байна уу? Яаралтай асааж өгч өгнө үү? За хотогчуулах газар Эрдэнэ тус зэрэг байгууллагуудын ажилтнуудын цалин үйлс нийгмийн баталгаа тоног хөрөмжөнд анхаарал хандуулж өгнө үү? За төрөөс зарим байгууллагуудыг нэгтгэх татан буулгах асуудлыг ярьж байна. Аймгийн эрүүл мэндийн газар нь яг юу хийдэг байгууллага вэ? Иргэний харж байгаагаар дарга нь нэгтгэж өгсөн мэдээ уншдгаас өөр юм хийдэг юм шиг ойлгогдож байна. Төрийн албаагч нарын ажлыг үгүйсгээгүй ба аймгийн засаг даргын там газар бүсийн онцлог хэмжээний төр рүү шилжүүлж ажилуулахад болох юм шиг санагдаж байна. За Эрдэнэ үйлдвэр төрийн өмч үйлдвэрийн газар ачид ихт зэс эрдний хувь эрдэм компаниудаас Эрдэнтийн иргэдэд хувь хишиг хүртэх асуудлыг бүрэн дэмжиж аймагт авах санхүүжилтийг 80% нэмэгдүүлэх шаардлагатай байна. Шаардж байна. Зэс эрдний хувь компани Эрдэнтээс ашиг олж байж Эрдэнтэд хийсэн дөрвтэй бүтээн байгуулалт алга махны 5 эрдэн захыг шороогоор болохоос өөр хийсэн гавьяа алга атал Улаанбаатар хотод спорт арена барьсан байна. Төлөөлөгч Гамбал Болор Эрдэнэ нарын санаачлагыг бүрэн дэмжиж байна. За камерын чанар, ажиллагаа, байршил, тоо хэмжээнд онц анхаарал хандуулна уу? Ямар ч ажиллагаагүй гэж дүгнэж байна. За хурлын уралдаанд амжилт хүсье гэсэн ийм санал байна. За редакцийн комиссийг одоо тогтоолын төлөв уншихаас өмнө бас яг төсвийн асуудал хэлцэхээс өмнө төлөөлөгчдийн өгсөн санал буюу Гамбол төлөөлөгч, Болор Эрдэнэ төлөөлөгч өгсөн саналыг ажлын халамн дээр бид нэр яаж хагаад ойрын хугацаанд ажлын хэсэг байгуулах талаар бол төлөөлөгчдийг зөвлөж бас асуудал ярина гэдгийг хэлье. За ингээд редакцийн комиссаас тогтоолын төлөв уншиж танилцуулъя.